эмплас толлуулж байна. Азгуучаалуудын адермата түүхүүд. Тэргүн дэвтэр. Золгүй эхлэл. Цохооч лемөний сникет. Арчилсан заяанымхийн гандэр. Цохоолыг уншсан алтан гэрлийн даваа сүрэн. Хонгорхан Хөөргөн Харваагоос халиан одсон Биатрист зөривлөв. 1-р бүлэг. Уншигч та аз жаргалтай төсөлд дуртай болов. Энэ номыг уншаад Дэмьий үзье. Энэ хүн номд маань аз жаргалтай төсөвл байхгүй, эхлэл ч үгүй. Дундуур нь хүртэл гэрэл гэгээтэй үйл явдал холсон тохиолд. Очирны бавдлерийн гурван хөөктийн амдирд сайхан зөөл ховгорхон төгөлджээ. Violet, Klaus, Saninar ухаалаг, сэтгэл татам, авхаалжтай, нүдэн тулахын хэдиж, дүндү аз хөөсэн тул ихэнхдээ бүтлгүй, гаслантай, цөхрмөр үйл явдалтай учрдэг. Энэ тухай бичг нь харамсалтай хэдиж, болж өнгөрсөн түүх юм тул сэрүүлэн буулгахаас өөр арга таачлаг. Шаруу химээх наран шарлахын газарт очисон тэр нэг өдрөөс хойш хүүхдүүдийг аз гүдэл тагсан юм. Бавлүрийн гурван хүүхэд эцэг ихийнхээ хамтаар тоос шороо хүн хүсэг бужигнсэн их хотын илгэн дээрх асар том харшид амдирдаг байв. Аав ээж нь арын хоолны өмнө гэрте амжиж ирвэл хүүхдүүдээ яаж гинсэн төрлийн буусаар далайн эрэгт очиж бInputChange зугаалох хийх нь зөвшөөрдөг байжээ. Тэр нэг өглөө бүрхүүг дүнсгэрвэйсэн хидэж Бавдлэрийн хүүхдүүд огт тоосонгүй. Нарлаг халуун өдрөөр наран шарлахын газар хүн ихтэй байдаг тул девсгрэ девсэд суух аятайхан газар ч олддоггүй. Бүрхэг дүнсгэр өдр бол бавдлэрийнхэн далайн эрэг дээр хөсснө хийж болдог байв. Том хүн wallet бавдлэр усан дээр чулуу үсэргэж тоглох дорттай. Эхнийх 14 насныудын нэгэн айл өр вайлет баруун гараараа бичдэг тул чулууга бүлэнгарта ус руу сольгоогоороо бус баруун гараараа шидгэд илүү хол ойж байлаа. Тэр чулуу усрэнгээ алсыг ширтэж зохион бүтээхэр төлөвлөж өө шин санаахан бодож зогсов. Урт төсн нүурлүүнд онжаад байсан тул тууцаар боосон вайлетиг хинч хараад их л нухацтай зүйл бодож байгааг нь тааж болохоор байна. Violet хачинжигтэй төхөөрмж хэрэгсэл зохион бүтээж угсрахта тун гаргууд тул түүний тариг толгоод байнга дамар, хөшүүрэг, арааны тухай бодлууд эргэлдэх бөгөөд энэ үед тэр усмитийн хэрэггүй зүйлийг сатаархийг хүсдэг үүлээ. Энэ удаад Violet далан ус руу ойлгон шидсэн чулууга эргүүлж авчрах төхөөрмж хэрхэн угсрах талаар бодож байла. Удаа хөөхд Глаус Баудлер Айлын ганц хүү бөгөөд далайн төрлөхөр төрөгдөж ирсэн амьд биетүүдийг судлах торт. Клаус 12 настай. Ухаалаг харагдуулах нүдэн шил зүудэг. Угаас ч тэр ухаалаг хүү. Тэдний эцэг их аврах том харштай бүх төрлийн олон мянган номоор дүүрэн танхимтай байлаа. Дөнгөж 12 настай гэхэд Клаус номын сангийнхаа бүх номыг биш юмаа гэхэд дийлэнх номыг уншиж их хэмжээний мэдлэгийн санг толгойдөө хадгалж авсан юм. Тэр матер, гүмбра матер хоёрыг нэгнээс нь ялгаж, Юли Цээзрийг хэн хүн усныг точиг дуржигнуулахас гадна, яг одоо судалж буй шорон наран шарлахын газрын ирэг дээр хялцга би тамдтын тухайд ариун ихийг мэддэг. Баг өхөн сааны баудлэр элдв зүйл хазах дорт таа. Сааны үеийнээсээ биэр жижиг төрөйтэй гутлаас арайхан өндөр. Төвний дөрвөн шүд нь хурц бөгөөд том ажэ. Сааны хинжүүл ойлгом аваагаар хашгирч ярдэг насан дээрэ явж байгаа. Уугч, ээж, хад зэрэг хэдэн өвнөөс бусдаар бол хүмүүс сааныгийн ярэг ойлгохгүй. Бэ. Жишээлбэл тэр өглөө сааны гах химээ ахин дахин хашгирч байсан нь манан дундаас ирж яваа учер битүүлэх дүрсийг хараач гисэн утгатай байж болох юм. Нэрэч ширвэг наран шарлагын газрын манантай ирхийг дагаад нэгм өндөр дүрсийг Пауль зөрийн хүүхдүүдийг чиглэн хэрж айсвیں۔ Сааний тэр жэртэж, дараал, битнес, салгэч, хүрч, дзанга, дүрс рүү удаанаар ширтэж, нileen хашгирсны дараа Глаус сонирхож суусан ялцгаа битнес сайн нүдээс салгаж хэр зүг рүү харлаа. Тэгээд гараа сөнгөн вайлетед хурч анхаарлын татав. Глаус нөгөө дүрс рүү занга харта химээв. Очир битүүлэх дүрс ойрдох үед хүүхдүүд түүний баяр байдлыг илүү тод анзаарм. Урд дөрвөлжин нүртэ нас бид хүрсэн хүн байв. "Хийм бол?" гэж Violet асуув. "Мэдэхгүй. Гэхдээ бидний зорж оо юм шиг байна." гэж Klaus хариуллаа. Violet чаахан цэрвсийн янзтай иргдээр биднээс өөр хүн алга. Тэхэр наашаал ирж иван тодорхой" гэв. Тэр холын холж шиди химэн бодж байсан нэмгэн мулч хур чулууга хуруугаар эмэрч байлаа. Мөнөх дүрс тун аямшигтай харагдсан тул чулууга өөдөөсөн шид чимэг чимшиг санагдв. Глаус эгчийнхээ бодлыг таасан мэт мантай байгаа болохоор аямшигтай харагдаж байгаамаа химэн займчллаа. Үнхэрч тийм байв. Дүрс хүүхдүүд рүү ойртож ирэхэд аямшигтай нэгэн биш харин тэдний сайн танил ноён Поуг улахыг хараад санаа намарцав. Ноён Повол АВЖ-ийн найз бөгөөд өмнө нь олон удаа арын хаалт идэхэр гертэнд ирж байсан юм. Зочин ирэхээр хүүхдүүдээ өрөөрөн хөөж явуулахгүй дараа нь аяар тавгаа ухаана гэсэн болзолтойгоор ширээндээ цухтаа сун хооллож томчуудын ярианд нь оролцохыг зөвшөөрөдөгт нь Violet Claus, Saani 3 АВЖ-дээ талархаж явдаг билээ. Ноён no По үргэлж ханад төрч гсэн яВДг, байнгал уужлалт хүсэж, хажуу өрөөрөөр орж ханаалгадаг байсан тул хүүхдүүд түүнийг сайн санахгүй. Ноён По толгойг нь том төрүүлж харагдулж бэ өндөр молгаага аваад цагаан алчуур амдаа баринга чангаар ханиалгав. "Violet Klaus хоёр, та сайн байна уу?" гэд гар барин мэд мэдсэн бол Сани "Сайн ба" гэж хашгирав. "Би сайн, баярлаа." гэж Ноён По хариулсан ч тойлын гонхтай харагдна. Хэдэн хором тэдний хинэнж дуугарсангүй Ноёнпо банкнд их ажилла хийхгүй наран шаралхыг газар юу хийж байгаа юм болоо гэж хүүхдүүд гайхширч байлаа. Тэр явж наранд бие шарах гэж ирсэн юм шиг харагдахгүй байв. Эцэгтэн вайлет яраг эхлүүлж. Сайхан өдөр байна шүү гİLэ. Сааны шуу шиг ууртай ава гаргахад Клаус төвнийг өргөн ингэртэй тэмрэв. Тийм ээ. Сайхан өдөр байна. Ингээд Ноёнпо хөнгүү зилүүд эргэж хараа билчээлээ. Хүүхдүүд ээ та нарт тун харамсалтай мэдээ дуулах нь гэхдээ эгч дүү багдрынх нь төв рүү анхааралтай ширтдэг. Violet гартаа атгсан чулуугаа Ноён По руу яаж шидчихээгүй юм хэмээн санаа зовж байлаа. Та нарын аав ээч гал түймэрт амиа алджээ гэж Ноён По хэллээ. Хүүхдүүд юуч дуурсангүй Танна грийг бүхэлд нь үнс нуран болгосон галд тэд ами алдсан. Хонгор хүүхдүүд минь ийм мэдээ дуулгаж байгаада туйлын их харамсаж байна. Вайлитын ноён Погоос харцаа салган далаа тийш ширтлээ. Ноён По өмнө нь тэднийг хизээж хонгор хүүхдүүд минь гэж дуудаж байгаагүй. Хэди тэрээр хэлсэн үгний ойлгосонч хоёрдуг болон өөрөөр өр нь хорноор тахуурхаж байна гэж боджээ. Амэ алдсан гэдг нь нас барсан гисэн үг гэж ноён По тайлбарлав. "Бид энэ үгийг мэднэ" гэж Клаус ширвхэн хэллээ. Клаус хэдий энэ үгийг мэдэж байгаа ч ноён Погийн хэлсэн үг ямар учиртай болохыг бүрэн гүйцэд ухаарч чадахгүй байв. Ягаад ч юм ноён По буруу зүйл яриад байгаа шиг санагджээ. Гал командын хэн ирсэн ч бүх зүйл нэгэнт болоод өнгөрсөн байв байшин тэр чигтээ гал дөрцэж үнс нуран болтлоо шатсан гээж ноён По тайлбарлав Глаус номын сандах бүхнэм шатаж байгаагаар төсөөллөө Тэр одоо хизээч номуудаа бүгдийг нь уншиж чадахгүй Ноён По ордын адил цагаан алчуураараа амаа даран ханяалгасна ярээга үргэлжлүүллээ Би таныг гэрлүүгөө авч явахаар ирлээ Та нар асуудал шийдэгтэл манад хисэхтэй байхын Б. тана эцэг ихийн гэрээслэлийг бийлүүлэгчээр томилгдсан. Тэдний үлдээсэн асрыг өв хөрөнгөйг хянаж, таанарын хаан амдриахыг ч шийдэх болно. Violet насанд хүрч, өв хөрөнгөө өвлөж автал банк хөрөнгөгч нь хадгална. Ноён По өөрийгөө гэрээслэлийг бийлүүлэгч хэмээнсэч, Violetд бол цаазаар авах юм шигэл санагдчихвэ. Далан эрэг тоглож байсан хүүхдүүд дээр цаазаар авах чирээд амдэрлийн үрд өөрчиж орхих шиг санагдав. Намайг дагаад явта. Гэтэ ноён Пот теднрүү гараасан гов. Төвний гараас хөтлөхийн тулд вайлет атгсан чулууга хайлаа. Глаус вайлетийн баруун гар сааныгийн зүүн гарийн хөтлөд баудлерийн хүүхтүүд буюу одоо бол баудлерийн өнчин хүүхтүүд далаан эргээс бас өмнөх амьдралаасаа алсран холдлоо.